Энэ ертөнцийн бүхэл хүмүүс дахин давтагдашгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, удирал бүхэн эргэвч хүмүүр өөр өөр. Бусдаас амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хөрнөх болно. Алааны минхэ арилшгүй, хурууны минхэ хувиршгүй, өндөгний минхэ өөрчлөгдөшгүй. Минийхэ минийх. Энэ бол алганыхэ ток шоу. Сэнийг телевизтэй хамт байгаа үзэгч та бүхэнд энэ цагт мэндийг хүргэе. Алганыхэ ток шоуны шинэ дугаар эхэлж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгийн хойморт үзэгч та бүхэнтэй уулзуулахаар эерэг зөв хандлага, хайр, ухаарлын талаарх зөв мэдээллийг түгээхийг зорддог нэгэн эрхмийг урьсан байгаа. Ингээд нэвтрүүлгийн зочинтой холбоотой видео мэдээллийг дэлгэцэнд үзүүлье. Ингээд өнөөдрийн алганыхэ ток шоугаар та бүхэнтэй уулзцуулахар урьсан зочин маань Эрдэнэ зүг хийдийн Хамтлам үзэгч та бүхний сайн таних Баасан Сүрэн ламыг бид энэ удаа студидтэй нэвтрүүлгийнхаа хамт урьсан юм аа. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. Би бас ярилцах гэж байгаа зочин бүртээ цагаан сүнийхээ дэжиг өргөн барьж яриагаа эхэлдэг уламжлалтай. За, баярлалаа. За тэгэхээр мэдээж монголчууд уулзахдаа хамгийн сүүлийн үеийн сонир сайхнаас яриагаа эхэлдэг уламжлалтай. Хувь хүн Баасан Сүрэнгээр за мөн Эрдэнэ зуу хийдээр энэ хаврын энэ зууны сонир сайх аюутай байна вэ? За өвүлэг сайхан болсон байна. Энэ Монгол орон даяар тийм болсон байна шүү дээ юм тий. Би бас жоохон өвүл заримдаа бас жоохон бэлтгэлийн үнд суугаад байхгүй байж таарсан юм жил. Тэгээд сая цагаан сарын өмнө хөрсөн. Монгол улсынхаа төлөө тийм ээ. Монгол улсын нэг хүн гэсэн битгээ зовоосон. Нэг хүн гэсэн асралтай сайн сайхан байгаасаа тийм ээ. Бүхний төлөө 3 сая хүний төлөө төлөвлөлөө шүү дээ. Ямар агуу сэтгэл вэ одоо бүр? Манай монголчууд ч юм бэлэгдлийн ард хүн болохоор нэг байгаль дэлхийг харж ингэж амьдрэх ус бодлохоор нэг өвөл сайхан болоод тэнгэрхэн га сайхан болохоор хүний сэтгэл сайхан байх юм байна шүү дээ. Тэгээд сая би бас дормговоор дунд говоор бас ингэж хараад ингэж ирсэн. Тэгээд тэрнээс ахын өмнө бол Эрдэнэ зугаас ангарсан. Тэгэхэд бол сайхан ногоороод одоо сайхан зунаас гарч байгаа. Газрын өмнө сайхан ногоороод мал ногоо идээд ингээд зун дэлгэрцэг ирчээ. Тэгээд энэ жил одоо сайхан зун болох сурагтай байна. Тэгээд манай Эрдэнэ зуу хийдээс очиороо, болохоороо тийм. Ер нь Эрдэнэ зуу хийд бол зунаас эхлээ намар хүртэл гадаадын дотоодын жуулчдын хүлт их дарагдаастай байдаг шүү дээ. Тэгэхээр зуны хөтөлбөрүүд гэж та бүхэн ер нь жуулчдад зориулсан янз бүрийн тийм шашин номын хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг. Ер нь бол Эрдэнэ зуу маань өдөр болгон мөнхийн хоралтай байдаг. Ямар нэгэн одоо баяр ёслолтой юм уу, хагас утсан сайн юм уу амар нэгсэн ойлголт байдаг. Тэгэхээр хурлын ер нь цагийн хуваар бол өглөө 10 цагаас одоо 3 цаг хүртэл хуралтай. Аа тэгээд ер нь өглөө 9 цагаас музей бол ороо 6 цаг хүртэл ажилладаг. Тэгээд цум бол яг жинхэнэ одоо жуулчдын цаг болохоор монголчууд их аялдаг болсон байна. Тэгээд төрийн мэдлэлд ер нь ихэд юм бол музей хэлбэрээр байдаг болохоор музей бол байна. Нэлтэ байдаг. Манайх бол жишний бүхэл төрлийн хурал ном зан үйлээ бол өдөр болгон тийм 10-аас 15 цагийн хооронд зүний хуваараар шинжилдэг лээ. Та хувь хүнийхээ хувьд ч чөлөө цагаараа ер нь юу хийх дуртай вэ? Аялах дуртай юу? За би бол аялах дуртай. Тэгээ яг үндэ аялах дуртай. Өөрөөр харамсан жижиг бэлтгэлийн төвтэй юм. Бэлтгэлийн төв гэдэг нэг байгуулсан юм. Тэгээ тэнд дөр бол зум болохоор бас жоохон нэлээ олон хүмүүс ингээд ирдэг. Аа тэгээд яг миний санаа бол юм байгаа даа. Тэр бэлтгэлийн төв маань болохоор бүх хүнд нээлттэй. Ямар нэгэн ялгаа байхгүй. Тэнд одоо ядуу хүн байна уу, баян хүн байна уу, тийм ээ. Хөгжлийн бэрхшээлтэй хүн байна уу, тийм ээ. Ямар хамаа байхгүй. Хүн болгон ирээд тэндээ бол одоо бэлтгэл хийгээд хамтаа бас зөвлөгөө хорондоо ярилц бивэндээ зөвлөгөө хамтаа хоолоо хийж өгдөө, тийм ямар нэгэн хүн төлөр байхгүй. Ингээд нэг иймэрхүү байх тийм их дуртай. Тийм их жижиг нэг төв байдгийг. Тэгээ тэнд дээр бол хөдлөн борсон 300 орчим хүн ирсэн байгаа. Би бол олцоо тэндээ олцоо. Сундан бол ингээд суурин тийм байдаг. Тэгээд яг хавртаа намартаа бол жоохон лекцээрээ хийгээд ганц нэг аймаг сумдаа бас тойрдог. Тэгээд өвөлдөө болохоор жоохон ингээд шинэг үе шиг суудаг. Энэ хөл байр дээр тийм. Ари үед ямар аймагуд руу явахаар тийм. Би одоо энэ бүтэн сая өдөр Захаа аймаг явах гэж байна. Захаа аймагт 3 хоног, тэнд 3 хоногийн
нэгцтэй байгаа. Юу үг нь түүнийг даван Африк хүсч байгаа зүйлсээ өг. Африк хүсч байгаа зүйлсээ өг. Бяцлаглалын маш олон төрөл байна л да. Одоо миний харж байгаагаар тэгээ зарим нь бол бүр ингээд хүний хитрхи зовоосон байдалд оруулаад байгаа юм шиг санагдтий. Одоо заавал мах идэхгүй байх ёстой, бүр цэвэр веган байх ёстой. За тэгээд нөгөө бяцлагдаг хүн ийм байх ёстой гэх нөгөө сэтгэлийн биеийн тэр тайвшралыг, гэгэрлийг олохоос илүүтэй нөгөө хүндээ бүр ингээд нэмээд дарамт үүсгээд байгаа тийм бяцлаглууд их олон байна л да. Яг зөв бяцлахал гэж юу юм бэ? Яг ер нь бяцлалыг бол хоёр бурхны номоор бол хоёр хувааж байгаа. Нэг нь бол төвлөрч одоо анхаарал төвлөрч одоо илүү төвлөрөх, нэг нь болохоор ажиглах гэсэн тийм хоёр төлөвт хуваадаг. Тэгээд яг нарийн зөрчилд, нарийн ялгаанууд нь болохоор маш тийм дээд төвшөндөө гардаг. Тэгээд анхны эхний төвшөндөө бол одоо амьрлан оршихуй буюу шамата гэж хэлж байгаа. Нэг нь бол випасна, нэг нь бол шамата. Тэгэхээр шамата хэлбэрийн бяцлал бол бүх бяцлал бол жигд байдаг. Ер нь бүх бяцлалын суурилууд эхлээд бол тодорхой хэмжээний хүн бол ингээд сууж чаддаг, анхаарал маань жоохон тогтож чаддаг. Иймэрхүү болохтойроо бол бүх бяцлал бол адилхан байгаа. А тэгэхээр нарийн төвшнлөө ороод, нарийн төвшнлөө ороод жоохон ажиглах хэлбэрлөө оронгоо тэнд дээр сондоо болон ялгаа байдаг юм байна лээ. Тэгэхээр тэрийг бол би тэр үед нь ярих хэрэгтэй юм байна гэж ойлгодог. Тэрнээс одоо тэнд бол энэ зөв тэр юм гэдэг ингээд одоо яхад бас баланс төвхтэй л да бас тийм амаргүй. Бяцлал хийснээр бол хүний тийм би гэсэн үзэл, аминч үзэл бол дандаа одоо эго би гэсэн үзэл маань дандаа тийм ээ өгч яах тэр улам намсаж явах хэвэл юм л да. А бяцлал хийснээр тэр нь улам нэмэгдээд юм уу тийм ээ тэр нь улам дэмжээд юм уу дэмжигдээд юм уу ингэж байгаа бол тэр бяцлал жоохон тийм зүб биш байна гэдгийг харж болох байх гэж бодож байна. Та ер нь сошиал орчин тэгэхээр ач холбогдол өгдөг бай. Сошиал хэрэглээнд одоо яг та итгэвтэй байдгүй. За би нэг хэдэн жилийн юм завган А 7 6 7 жилийн өмнөс л мөлий идэвхтэй анх фейсбુક нээгээд тэгээд надад нэг манай нэг таньдаг хүн манд нэг фейсбүүкэд нэг юм байдаг надад нээж өгсөн байхгүй. Тэгээд энэ дээр та юм өчээд байвал зүгээр ингээ хийдэг ингээ ярьж чахаар хүмүүс уншин шүү. Тэгээд тэр энэ дээр ингээ бичдэг болоод тэгээд эхлээд тэрийг ингээ ганц нэг бичээд тэгээд хүмүүс нэмэгдээд ингээ бас мөлий болоод нэг 4 5 жил өртөө мөлий идэвхтэй байсан. Тэгээд сүүлийн нэг 3 4 жил бол жоохон идэвх жоохон утгаан жоохон бол суралцсан байгаа. За би бол өөрөө бол интернетээр ихнийх ороод мэдээлэл нэх уншдаг тийм хүн бол биш. Тэ а тэгтээ хааныг болвол ингээд тийм ээ өгтөд хөдөл байгаа. А өчигдөр нэг залуутай ярьжсэн. Яг тэр нэг анализ хийдэг. Тэ нэг ямар хүмүүс ямар мэдээллийг олсон уншаад байна уу? Ямар мэдээлэлээр хүмүүс анхаарат ингээд байна уу гэдэг ингээд нэг залуу надтай тэндээ суужсэн залуу ингээд ярьжсэн. Тэгэхээр тэр хэлж байгаа байхгүй юу? Яг ингээд сөрөг мэдээлэл тийм ээ хамгийн тийм сөрөг мэдээлэл дээр ингээд хандлт бол хэдэн зуун мянган хүн ингээд хандсан юм байдаг. А яг эрг ингээд сайхан ч юм уу энэ зүүн мэдээлэл дээр болохоор маш бага цөөхөн ханддаг. А тэгээд нөгөө нэг магадгүй нөгөө нэг ямар мэдээ оруулсан гэдэг юм уу сэтгэл сэтгүүлчдийн нөгөө тийм бас нэг жоохон статистик судалгаагаар ингээд тийм ясан тийм судалгаа бодлоор ингээд шалгуулах юм гэхээр сөрөг мэдээ нэг тийм их хөдөлмөр шаардаагүй тий зүгээр л тэр ингээд авцсан. Гэтэл яг нэг ингээд сайхан бүр сэтгэл гаргаад бүр нэг юм үнсээр нэг гэсэн гоё одоо юм дарслын онолч гэдэг юм уу одоо яа тийм маш тийм гоё ярьсан нэг бүр сэтгэлсэн тийм мэдээнд нэг 1200 хүн ч юм уу үздэг ч юм уу тий. Тэгэхээр яг нийгмийн сэтгэл зүй болоод нэг тийм хандлага бол байгаад байгаа юм шиг байна л да тий. Тэгээ энтэй бол би жоохон анх ингээд юг оруулж эхлэхтэй юм бол энэний төлөө бол энэ жоохон эсрэг санаатай байсан болохоор эрг зүйлс яг тэнцэр мэдээж сөрөг байх хэрэгтэй. Тийм ээ бүгд 100% эрг байна гэж байхгүй. Гэхдээ сөрөг нь хитрхи баган 98 9% эрг нь нэг 2-3% байгаад арай л харьцсангүй юм санагдаад байгаа байхгүй тий. А өнөөдөр бол яг нөгөө сошиалд монголчуудын харилцаа илүү их байна. Сошиалор бид нар маш их ямыг шийдэж гин заримдаа төр засаг нь хүртэлч сошиалыг хараад шийдвэр гаргаж байгаа юм харамсалтай эмгэнэлтэй тохиолдол байгаа юм л да. Тэгэхээр тэр сошиал орчны зөв хандлага зөв одоо байдал гэдгийг дээр урайлах хэлэх юм болов уу гэж одоо сошиалын талаар асуусан. Яг зөв зөв тий. Тэгэхээр энэ дээр ингмэр байгаа. Миний санаагаар бол юм байгаа байхгүй. Яг өөрт хэрэгтэй мэдээллийг бол авч болж байгаа. Яг өөрт хэрэгтэй биш тийм ээ. Тийм мэдээллийг бол зүгээр ингээд жоохон канцлж орхиж сурах хэрэгтэй юм байна. Дамаа цагийн гарс шүү дээ. Ер нь бол тэр цаг хугацаанд бид нар маш олон зүйлсийг ер нь сошиалын бас давуу талыг ашиглах юм бол маш их боломж байгаа боловч нөгөө талаас нь хүмүүсийг маш их цагийг үрж байгаа иймэрхүү зүйл хагаад байгаа байхгүй юу. Тийм болохоор тийм ач холбогдолгүй мэдээлэл зүгээр орхиод яг хэрэгтэй мэдээлэл тийм зүйл дээр төвлөрч сурах хэрэгтэй юм болоо гэж бодож байгаа. Тэгэхээр та бол бас нөгөө зүрхний боловсрал, тархины боловсрал гэж их ярьдаг л да. Одоо яг таны тэр ярьж эхэлсэн цагаас хойш хүсэж байгаа тэр үр дүнгууд өрн гарч байгаа хандлага
ер нь ажиглагддаг уу? Баа бага. За яг мэдээч хүмүүс хайчих юм бол олдох юм байна л дээ. Юу дүү анхаарал тэнтэйгээ туширдаг тийм ээ. Юу хань тэгэхэр. Тэгэхээр би бол дандаа нэг эрэг зүү зүүтэй сайн сайхан дээр төвлөр гэдэг. Өөрөө дандаа тийм зүйлсийг харж авах хичээдэг болохоор харин болж байгаа бодож байгаа миний хувьд бол шүү дээ тийм. Миний хувьд зөндөө байгаа юм шиг тийм ээ. Сайн сайхан зүйл зөндөө байгаа юм шиг. Хизээ Монгол юм байлаа тийм ээ. За одоо яадгийн 2012 оноос хойш болсон жишээлбэл одоо нэг юм хувраад нэг өөрчлөгдсөн юм шиг магадгүй дэлхийд төр одоо энэ ирж байгаа төрж байгаа хүүхдүүд нь нэлээд тийм өндөр төвшний сүнсүүд ирээд байгаа юм шиг ч юм уу тийм ээ. Ингээд бас болж байгаа бодчаа сайн сайхан зүйлсүүд харьцангуй одоо ингээд годмаар ингээд явхад хэдэн жилийн өмнө ч ингээд сигнал даа зай тавьж өгдөггүй гэдэг байсан харьцангуй одоо ингээд гараа ингээд оруулдаг болоод байгаа юм шиг ч юм уу тийм ээ. Ингээд явах би хамт тэрийг анзаараад байгаа бахал та. Тэгвэл тийм сайн зүйлсүүд бас байгаа үнэхээр байгаа гэж бодож байна тийм үнэхээр байгаа. Тэгээд бүгдээрээ болж яана гэж хэлэхгүй л дээ мэдээж болохгүй зүйлс байгаа л да. Манд дамаа улс төр юм уу тэр тал дээр болохгүй зүйлс их л байгаа юм шиг байна. Тэгэхээр би тэрнээр төвлөрөхийгч бас хүсдэггүй яг үнэн дээр бол миний нэг юм сэтгэв биш байхгүй юу. Хүн хамгийн анх гэдсэндээ үүсэх эхлэл зүрх нь үүсэж юм үүсдэг юм байна. Бүх амьдрал эхлээд зүрх нь үүсдэг юм байна. Зүрх нь цохилж эхэлдэг юм байна л да. Тэгээд зүрхэн дотор бол одоо бурхны үзэл намын сургаалаар бол үл эвдрэгч тусал буюу тийм маш ичгэн тийм цагаан тусал бол энэ дотор ордог. Тэрийг бол усны үзүүрийн баг нь 100,000 хуваасны нэгтэй тэнцэхэд тийм жижигхэн зүйл гэж байгаа байхгүй. Тэгээд тэнд оронгууд зүрх ихэ цохилж эхэлдэг. Тэгээд зүрх цохилоод эхлээд тэрийн дараагаар ингээд одоо толгоо, эрхтэнгүүд ингээд үүсэж эхэлж байгаа байхгүй. Аа тэгэнгүүт зүрх бол яадаг юм бэ гэдэг ихлээр нэгсэн бол чамтай хамгийн удаан хугацаанд байсан, чамаа хамгийн сайн мэддэг тийм ээ. Сэтгэл хөдлөл ямар байна уу, ажиглалтаа байхад ямар байна уу, гутрын хугацаа байна уу, зүрх бол хамгийн сайн мэддэг тийм эрхтэн. Тийм ээ. Зүрх бол хязгаарч хутлаа хилдэггүй хэрэгтэй юм байна л да. Дандаа үннийг ярьж чаддаг. Зүрх бол хамгийн ариун цэвэрхэн хэрэгтэн байдаг. Тийм ээ. Тийм болохоор зүрхний хорт ховдор гэж байдаггүй юм байна. Зүрх бол тэнд ариун сайхан хэрэгтэн байдаг болохоор. Тийм болохоор зүрхэн билүү чагнц сурах юм бол бид нар дандаа зөв шийдвэрийг зүрхэн дагсан шийдвэр тэ хайрангууд дандаа зүрхээр яадаг тийм ээ. Ингээд тэмдэглэдэг. Ингээд сэтгэл хөдлөлийн одоо ингээд илрүүд ангаангууд зүрхэн дээр ингээд гараан тавиад юм ингээд үзэнгүүд зүрх чинь яг ингээд ямар байна уу? Тийм ээ. А тарих бол дандаа ашиг штэ. Ашиг хонжоо уур бухимдалд ингээл бодол тооцоо тийм ээ. Дандаа нэг ийм их үс юм зал мих тийм ээ. Ийм их үс тарихын дээр байна. Мэдээж тарих амьдрал дээр тарих хэрэгтэй л дээ мэдээж. Гэтэл дан тарихаараа амьдраад байх юм бол тийм ээ. Зүрхгүй дан тарихаараа амьдраад байх юм бол дэндүү механик, зэндүү хатуу, дэндүү аминч үзэл тийм ээ. Дэндүү бие төвд үзэл давмгаас юм болно гэж боддог. Тийм болохоор зүрхэн илүү сонсож байгаараа. Зүрх яг л хотлоо хилдэггүй. Тийм болохоор зүрхэн дандаа сонсож байгаараа гэж ингэж би хүмүүст уриалдаг. Тийм болохоор асралтай сайн уншаараа. За бүгдээ мэднэ шүү дээ. Бухан бүхийн мөн шинэ. Жохон найгад өгөл зүгөл шүү. За. Майн уншчихдээ өөрөө битгий бодоораа. Зөвхөн майны үгэн бодоораа. Тийм ээ. Тэр яг хөөе. Грин хоол моол яг ч болов шүү дээ. Тийм ээ. Ажилмаж айр байр тасах юмсаа. Жохон хүлээж ял та яг хөөе. Нэг хөдөл шүү дээ сартаа тийм ээ. Тэр зүрхний боловсролыг одоо өсвөр үеийнхэнд хүүхэд багчуудад бас үеийнхэнд одоо түгээхийн тулд ер нь юуг хамгийн наазах нь ингээд хийх хэрэгтэй вэ? Эцэг эхчүүдийн хувьд бол хамгийн гол чухал зүйл нь үлгэр дураал байх хэрэгтэй. Хамгийн түрүүнд тэрэнд бол заавал ингээд нэг өөрийнхөө үзэл бодлыг юм уу өөр юм ингээд суулгах гадах шаардлагагүйгээр хүүхэд бол тийм ээ өөрөө ингээд хөгжөөд ингээд явж харин магадгүй хүүхдээр нь дамжуулж эцэг эхийнч хүмүүжүүлмээр юм шиг одоо бол баг тэгэ санагдахаар тийм одоо өндөр түвшний тийм одоо бүхэн даймонд алмаз юу хэлээр нэрлэлсэн байсан бүр тийм үүтэ төрж байгаа юм шиг кристалл юу хэлээр тийм төрж байгаа юм санагдсан. Тэгэхээр яг хоо зүрхний боловсрол гэхээр ерөөсөн бид нар хайрын боловсрол доо яаж хайрлах уу, яаж бусдыг гэсэн сэтгэлтэй байх уу тийм ээ. Бие л мундаг нь, бие л сайн нь тийм ээ. Бусдын би дээр байх хэвээр, би нэг номер байх хэвээр, бусд нь миний ард байх хэвээр гэсэн тийм хандлага биш. Бүгдээрээ хамтдаа тийм ээ. Энэ нэг хайрлы хамтаа мазгалтай бай гэсэн тийм л уриалга шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол манай соёлоор гүйгүүлэх үү гэж нэг төрийн бас байгууллага байдаг. Тэгэхээр төрийн бас байгууллага маань манай шинэ сургуулийн төгссөн нэг үеийн хэдэн залуучууд маань нийлээд байгуулсан. Тэгэ энэ дээр би яасан хэдэн жилийн өмнө бид нар ингээд тэр байгууллагаа санаачлаад ер нь хүүхдлүүч гэсэн зүйл хийх нь маш чухал юм байна гэдгийг бол харсан. Ягаад гэвэл хүүхдийн зан аашлыг тэр үед огтч байдаг тийм ээ. Нэг насан турш хүний зан аашлыг өөрчлөх маш хэцүү байдаг. Тэгэхээр тэр үед нь бид нар зөв дадлыг, зөв тийм ээ хайрлалтыг энэ чанарыг энд нь тодорхой хэмжээний тийм ээ одоо тэрдэн дэмжлэг болоод яг ингээд тэр зөв үгэнд нь суулгаж ингэж хөгжүүлэхэд нь тийм ээ боломж олгож ингэж өгч чадах юм бол тэр хүүхд насан турш санаа зовх хаарлахгүй болчихдог. Тийм болохоор эрүүл бийтэй, саруул ухаантай, сайн зан чанартай хүүхдийн хөгжүүлэх 9 дадал гэдээ бид нар нэг тийм
санаа гаргаж ирсэн байхгүй. Тэр маань их гоё. Юусэн юунаас эхлэх хэвээр байд маш энгийн байх хэвээр байлаа. Юу байна вэ гэхээр тийм ээ зөв хооллолт, зөв хувцлалт, зөв хөдөлмөр амралт тийм ээ эсвэл даарж гангаж ингэж явах гэдэг юм. Ном уншиж ойлгох, анхаарлаа төвлөрүүлэх, дандаа ингэ савчаад байхгүй, заримдаа ингэ суусгах. Тэгээд дараагийнх нь болохоор бас нэг чухал зүйл нь болохоор мэдлэх, хүндлэх талрах сайн байна уу? Та баярлаа гэж хэлэх юм уу? Хутлаа ярихгүй байх. Хутлаа ярихгүй, үнэнээ хэлж байгаа. Тэгээд бусдад туслах гэсэн нэг юмсан дадлага байхгүй. Тэгээд энэний гол сонирхолтой нь юу нэг вэ? Хүүхдүүд бол одоо мэдлжээ гэдэг хаалт ангастай бас мэдлж чаддаггүй. Аа цагаа тэр үедээ ингээд дадал бол суучихдаг. Тэгэхээр ингээд ардлаа 7 гарагтай. Тэгээд Исмайлаар бөгөлдөг. Тэгсэн даваад бөглөөд даваад хүүхдээ өөрөө оруулах гэдэг байхгүй. Би сайн байна уу? Баярлалаа хэлчихлээ шүү дээ. Ачаад нөгөөтг наах уу тий? Наа ачаад наалаа, даваад наалаа, ягмалт наалаа, бүтэн 7 хоног наалаа, бүтэн сар наалаа, бүтэн 3 сар наалаа, бүтэн 3 сарын туршид зөв хаолцсон, зөв хувцалцсан, зөв сайхан үг хэлсэн. Тэг бас тусалцсан хүн чинь дад болохоор яраа л тий. Тэр нэг ийм хүмүүс агийн тийм эрүүл биетэй, саруул ухаантай, сайн зан чанартай хүүхдийн хөвшүүлэх 9 дадал гэсэн нэг ийм хөтлөр бид нар хэрэгжүүлдэг 7000 орчим мөнгө тэмдэглэж хэрэгжүүлсэн. Тэгээ энийг бид нар одоо илүү боловсронгуй болгоод аппликейшн болгож байгаа. Аа за за за. Тий. Тэгээ одоо энэ санд хүүхдүүд өөрөөсөө ажиллаж байгаа. Магадгүй энэ 10 сар асар бэлэн болох бах. Тэгэх юм бол маш их гоё. Бид нар тэртээ тэргүй одоо амьд харилцаа байхгүй боллоо, хэтэрхий юм боллоо гэдэг нь шүү дээ. Тэртээ тэргүй хүүхдүүд одоо яалтгүй энэ одоо ухаалаг утсан энэ таарцдаг юм болчлоо тийм үү. Тэгэхээр энэс одоо ингээд бүр холдуулаад ингээд маш хүнд хэцүү боллоо. Тэр энэ дээр нь толгуурлаад бид нар тэр нэг гэр бүлийн харилцааг үзэх юм бол гэр бүлийн авшиг болох аппликейшн болгоо. Тэр лөөгөө оронготой хүүхдүүд тийм ээ зөв утсан бол магадгүй тэрийнхэн утсаахан зургийг аваад юм гэж оруулаад юм уу. Ой тэгсэн байж таа гэх тэр дадлаа энэ дээрээгээ тэргөө оноо цуглуулаад энэ ингээд өчөөд юм уу. Ийм хүм байгаан тийм хөрхөн тийм аппликейшн бас гарч байгаа. Хайр зүрх гэдэг зүйл дутаад байгаа нэг зүйл нь Yuren inge khun khorondiin khairaltsaa gudamjind biye avj avj baina baidal ter ikh ilirdgeltei. Ted social orchond bas nugo yoj khilbrer bustad bas iim khurkh ögöj ögöd edeg bas neg iim postud bas haya yavtiin ted. Хамгийн сүүлд юу уншсан бэ гэсэн чинь 20 дугаар Монгол улсад 20 дугаар зууны зам дээр 21 дугаар зууны машинтай 13 дугаар зууны хүмүүс зорчдгоо гэдэг тийм аюу инээдтэй санагдсан байхгүй. Тэгээд яагаад бид нэр яг ингээд нөгөө нэг өнцгөөс нөгөө өнцг рүү холбогдож болдог ийм цаг үе дэлхийд амьдарч аж монголчууд яагаад гудамжинда хогоо айдаг, яагаад хоорондоо хэрэлддэг, тэгээд яагаад гадны улсад очихороо Бусдын соёл жишгийг дагаад яг тэр соёлтой хүн шиг амьдраад байд. Энэ нэг тийм дүр байгаад байна уу? Эсвэл юундаа байд юм бол? Яг нэг сонин шиг ажилтдаг л ах л та. Тийм ажилтдаг ажилтдаг. Их сонин шиг яг гадаад очихоор манай монголчууд ч бүр мөрдхийн дээр дээр мөрдөө тийм ээ. Бүү тэгэж явж чаддаг тийм байлаа. Тэгээ Монгол дээр ихээр одоо яаж вэ? Өөр одоо нэг Монголын нэг хинэггүй нэг бас нэг тийм нэг тийм гүндөөгч гэдэг юм юу тэгээ өөрөөх юу одоо тийм хөө нэг тийм зан багш байгаа юм л ба. Тэгээ монгол хүн ч бас нэг тийм Монголд ирэхэд нэг юм шиг аа хүн болгон дотор бол өөрийн ганаг тийм хаан гэдэг тийм бодолтой. Тийм монгол хүн болгон хаан ер нь өөрөө дандаа нэг тийм барын сүүл байсаас батхан төлөхө болоё гэдэг шиг нэг тийм тийм болохоор голцоо багийн спорт бас тодорхой хэмжээнд амжилт гаргаж чадахгүй шүү дээ. Дандаа ганцаараа ингээд бодлоо нэг өөрөө нэг ингээд нэг тийм би ингээд хүн болгон нэг ийм их омглог тийм чанар. Тэгээ энэ зүв байх юм бол маш гоё чанар байхгүй юу? Ууган тийм ээ зүв байх юм бол одоо яг зүв байх юм бол энэ маш манлайлдаг цогтой, золтой, хэмэртэй гэдэг байхгүй юу? А буруу байж өөрөө тийм ээ буруу хэрэглэх юм бол энэ бас аюултай байхгүй юу? Тэгээ энэний ганц ялхас салгаж юм уу тэгэж ойлгож сурах хэрэгтэй байх л та. Хүнлэг чанар нь бол гоё шүү дээ. Монголын үнэхээр нэг тийм нэг бүлс шиг тийм ээ гэр бүлс шиг ингээд тийм ээ нэг бусдыг гэсэн нэг амин чиүтэй биш бусдыг гэсэн нэг юм өтэй тийм сэтгэлтэй тийм чанарууд нь бол бас их сайн сайхан байдаг. А тэгээд тэр нь бас нэг жоохон нөгөө талаас өөрийнх нь хариуцлагыг нь бас жоохон яаж өгдөг юм шиг байна тийм. Монголд бол юм хийхгүй жисэн ажиллаад амьсгалаа хамаасан цэцгүүшин чирээд ингээд яваад аж болдог. Гадаад бол шууд хайдаг болохоор өөрөө амин бодохгүй болохгүй. Тэгээд чинь нэг тэнцвэрэл олох хэрэгтэй байх л та. Тэр орч бодол хүчтэй гэдэгтээ та санал нийлнэ бидтэй тийм ээ. Сөрөг бодлыг яаж эерэг болох вэ? Бодлын тухайд ярих юм бол за яг зүгээр нийгэмдэр болоод яг зүгээр хүмүүс сэтгэл дундуур байгааг нэг тод илэрл байх. Магадгүй тийм ээ. Одоо болохгүй бүтгүү зүйлс бод олон байна. Нийгэм болохгүй байна. Тийм ээ хангалттай хаалттай амьдрах чадахгүй байна. Уултар болохгүй байна. Тийм болохоор тэндээ бухимдсан сэтгэлийн тийм хандлага нь аль болохоор юм шүүмжлэх тийм юм гэсэн тийм хөө уурамслыг илүү дэвэгээд өгсөн тийм байдаг баг. Тад гол нь массын төв шинж шттэ. А одоо би хувь хүний төв шинж байх гэдэг юм л да. Хувь хүн хувийн төв шинж. А хувь хүний хувьд бол ийм байгаа юм л да. Ерөөсөн чи сөргийг олж харснараа чи өөрөө л бухимдаж өөртөө л тийм ээ сөрөг энерги бий болгож өөрөө л тэр одоо уур бухимдал сэтгэл дундуур байдалтай тийм ээ
ашуу байдлаа илүү хүч өгөөд байгаа болохоос биш, тийм ээ, өөр үуч биш. Тэр сөрөг зүйлийг олж харж ингэснээр бол за яг хэрвээ тэр үгийг хэлээд тэр тухайн зүйлс өөрчлөгдөхөр байгаа бол хэлэх нь зөв байхгүй юу? Тэр би хүмүүст хэлдэг юм хүн байдаг болов гэж. Очи стат гэм ү хог шаар гэдэг нэгүүд хэлэнгүүт тийм ээ. Өөнөр би хог шаар л таа. Тэ? Шууд хүлэн шавчдаг тийм үү? Өөмнөр би хог шаар мэт би ч хинч шин байж тэгээд ингээд шууд зөвшөрдөг хүмүүс байдаггүй. Тийм ээ. Шууд тэгээд хэлэнгүүт нөгөө хүмүүс маань яадаг үү гэхээр тэр хүний доторлолтод буруу байсан ч гэсэн нөгөө хүмүүс маань яадаг үү гэхээр тэр шууд гэж хэлж байгаа бол нүр халуун байдаг учраас зөвшөрдөггүй. Тийм ээ. Ингээд өөрөө өмөрдөг. Тэгэхээр тэгж зөвшөөрөхгүйг нь мэдсээр байж очиж хэлж байгаа нь зөв үгүй юу? Зарим хүмүүс л нэг тав бахан хаах гэдэг юм уу те хэлсэн чинь одоо нэг нүүр нь улаан гачин царайлаа болцсон болж муу хаах гэдэг тиймийг мэлхгэ хэлээд байгаа юм уу? Тэгвэл хэлж байгаа нь орон буруу байхгүй. А хэрв үнэхээр тэр хүнд тэр үгийг хэлээд тэр хүн өөрчлөгдөхөр байгаа болвол тэр хүнд хэлэхгүй байх нь буруу байхгүй юу? Хэлэх нь зөв байхгүй юу? За үнэхээр санал асуулга яваад магадгүй. За энэ дээр яг санал асуулга явж байна. Үнэхээр буруу байна гэдэг дээр санал өгөөд тэгээд буруу байгаа тэрийг засъя гэж хавал санал өгөн зөв байхгүй юу? А тэгэхгүй байгаа тохиолдолд тэрэн дээр тэгснээр тийм яг чи өрөө сөргөй тийм ээ уурхамлаараа өргөл стресс үлсэн тийм байдал өөрийнхөө идэсийг өгүүлж байгаа тийм байдал шүү дээ. Жагнаас уурхан нэг удаа амлжээ. Тамын амьтыг бүгдээрнгийн диваач нь төрүүлжээж би гэгэрнэ. Эсвгүйс би гэгэрэхгүй. Миний толгой олон хараг гэж. Хичнээ мянгаар наваалт хийсэн диваач нь засаалсан, засаалсан. Хэдий ч хугацаа өнгөрсөн, буцаал харсан тамын амьтад пиг дүүр. Яг анх байсан хэвээр нэ. Яасан ч хүмүүс олон хүмүүс хамруу явдаг юм тийм. Тэгээ тэргүүн 11 удаа хараад дээр нь авлийн тэргүүлтэй болсон юм билээ гэсэн тийм түүх томог байдаг шүү дээ тийм. Ерөөсөн сөрөг дадлыг эргээс солих боломжтой. Сөргийг цогсоох боломжгүй. Энергийг заавал ямар нэгэн зүйл урсдаг учраас эргийг сонгоод бай. Тэгэх юм бол сөрөг чинь багасна. Яг тэр стрессийг одоо яг тухайн одоо за бодолтой холбод үүсэх юм бол яг тэр сөрөг эргийг сонголтын үед одоо маш стресстэй тийм буруу шийдвэр гарах гэдэг ч юм уу эсвэл бусдад гаргасан уур бухимдлаа өөр нэг хүнд авчирч наадаг ч юм уу тэрнээс хүн яг агшин зур ингээд өөрийгөө цэгцлээд яаж авч гарах боломжтой вэ? Илүү ухамсарлаг байдал алдагдаад байгаас байхгүй. Илүү сэргийг илүү ухамсарлаг байж чадах юм бол бид нар яг тухайн агшинд нь тэр агшинд нь сэтгэл дотроо тийм ээ жишээлбэл уур бол шууд уур төрдөггүй л байхгүй юу. Эхлээд төвөгтэй байдал үүсдэг. Таарахдахгүй таагүй очин байдал үүсч эхэлдэг. Тэгмээ. Тэгээд нэг жоохон эвгүй таагүй санагда дотор ингээл яваалгаа. Тэгж байгаа тэр нь тэгээ дахиад тэр нь ингээд нэмэгдсээр байгаа нэг мөр нэг болонгууд дэлгэрч гарч ирдэг. Хэрэв бид нар ухамсарлаг сэхэдэг байж чадах юм бол тэр уур ухамдал болохоос өмнө төвөгтэй байдал үүссэн үед нь өөрийнхөө төвөгтэй байдлыг анзаарангуут уур ухамдал ус сэтгэл хөдлөлөө алдахгүйгээр таних юм бол тийм ээ. Таних юм бол тэрэндөө одоо алдахгүйгээр тийм байж чадах боломжтой. А хүн болгон өөрийн гэсэн тохирсон арга барил байдаг баг. Хүн болгон өөрийн гэсэн тэр стрессэн тайлдаг ч юм уу тодорхой байдлаар тохирцоо байдлаа гаргадаг ч байдаг юм уу. Тэгэхээр би бол хүмүүст олон янзын энгийн болоод амархан тийм арга барилуудыг хүмүүст хэлхий би хүсдэг. Тэгэхээр би ганцхан зүйлийг нь ярих шалт ганцхан гүнзгий амьсгал байгаа. Ер нь сэтгэл хөдлөл ямар оноо түнэд байгаад амьдралын хэмэл өөрчлөгдсөн байдаг. Уурс үед л бол гэдэг ч юм уу тийм ээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар амьсгал бол сэтгэлийн хөдлөлтөө өөрчлөгдсөн байдаг. Тэгэхээр илүү тайван амгалан байгацсамаар амьсгалын хэмэл бол намуухан, тайван, тогтун байж өгдөг. Тэгэхээр амьсгалаар бид нар сэтгэл хөдлөлөө бас удирдах боломжтой болж байгаа хэрэг. Тийм болохоор хиймор гэж хэлж байгаа шүү дээ. Хэрвээ жоохон бохондаад юм уу, за магадгүй одоо юу яадгийг одоо би таны нэг авчил та балыг авчил та шүү дээ. Энэ чиний бохомдол байж тийм үү? Энэ чиний стресс. Тэгэхээр энд энийг бий болохын тулд одоо англиар бол let go гэж хэлдэг шүү дээ. Тавьж явуулна. Нэгсэндээ энтэй ингээд зууралдаад юм уу, ингээд ингэхгүйгээр нэг тавьж болох ч байгаа хэрэг. Маш гүнзгий ганцхан амьсгал аваад гаргаж байгаа. Жодон дотор шин жоохон хэцүү байдлыг үүсцэн баг шүү дээ. Тэнгүүд. Баяртай. Энэ бол нөгөө нэг стресс чинь. Баяртай тий. Уучлаарай би одоо уралмааг байна тий. Уучлаарай би зовмааг байна. Тийм ээ. Энийг ингээд let go гэж тавьж явуулж байгаа. Энтэй зууралдаад ингээд байхгүй шүү дээ. Өчигдөр нэг одоо яа гэх нэг гол урсч байгаа бол голд нэг ингээд тавиад явуулчих юм байл та ингээд ингээд за баяртай тий өнөөдөр би өстой үнэхээр аз шалтай баймаар зовмооргүй уурлахгүй тий шунахгүй атаархгүй зүгээр баяртай тий уучлаарай өнөөдөр би болио нэгсэн нь чамаг нэг талд нь ингээд бурхан чөтгөр хоёр ингээд хоёр тал чинь гарцсан тийм бурхан бол эндээс ээ уурчлахлаа тэгэлдээ ингээд тийм штэ гэхэл ингээд сайн сайхныг ингээд чөтгөр болохоор гатгаалгүй наа чин тэгэж штэ чамаа ингээд штэ гэж шордоол тий алийн дэмжих шир сонголт юм байл та ерөөс нь за хэрвээ бурханы дэмжих юм бол чөтгөр цаалт ээ
чадсангүй бастаа гал бас нооч өгч штэ. Тэгээд тэр шиг сэтгэр ингээл ялчих юм болов тийм ялчих юм болов I got it. Аста би шатлаа шүү дээ тий. Ингээд ингээд гэнэ штэ. Тэгэхэр тэгж яахгүйгээр уучлаарай өнөөдөр би аста амжихгүй нэ тий. Би өнөөдөр аста уурлаа бохом доо ингээд боли тий. Тэгэж өөрийн гонцоо байгаад яхаа. Бид нэг ингээд хүн толгой барьсныхаа дараагаар ингээд модонд ингээд цохоод ингээд тэр явалдаг штэ. Тэр шиг тий. Нэртэй гэд ингээд. Тэгэд ингээд сөөлхөн тавиад ингээд явалж. Бас ингээд болоод амрах. Энийг хийхэд л сайн дараа 5 секунд штэ. Тэр нэг хүмүүсийн юм юм байдаг штэ нөгөө. А гэртээ ууралсан гэрийн тэр нөгөө таг уур амьсгал боллоо гэхэд эсвэл гэрт ад жаргалтай боллоо гэхэд ажилдаа энийгээ дороод ирдэг. Гэрч жоохон тавгүй байсан бол л ер нь нөгөө гэртээ байгаа уур бухимдал ад жаргалыг ажил руугаа чирж ирдэг тий. Тэнгүүт ажил дээр болсон асуудал гэртээ чирж очдог. Энд гоё юм ярьчих гэж за энэ дэр хамплам гэсэн гинэ. Унцад ламыг загинсан гинэ. Унцад лам яасан бэ гэхээр тийм ээ унцад лам жоохон буруу уншсан байна л да. Анхаарал тавьж байгаа буруу уншлаа чигээд унцад ламыг загин чи. Унцад лам хамплам загнуулсан даа гомрохоод тийм ээ доор суудаг голч ламыг загин чи. Голч лам болохоор тусалж уншдаг лам юм байна л да. Хамбат загнуулаа чи хажууд нь сануулхгүй яасан чи буруу уншлаа гэж юм гээд загин чи. Голч лам унцад лам загнуулсан даа гомрохоод тийм ээ өөрөө мэд чи уншичаад намаа санаад байхдаа яхад ингэж гомрохоод мөрний адагт суудлын адагт суудаг банд лам загин чи. Банд лам голч лам загнуулсан зүгээр байхад намаа санаад байхдаа яа тийгээ гадаа гараад нохойг өшгөлсөн гэдэг. Тэгэхээр яаж вэ хамт ламын уур нохон дээрээс гарч тэгээ бид нар хин нэгэнд дуурсан уура өөр хин нэгэнд манай хайртай ойртны ч юм уу тэр хүмүүстэй ингэж гаргадаг юм байна л да. Тэр би хүмүүс тэлдэг. Занд нь хайчаад тэр занд нь тээчээд тэ. Одоо Японд бол ингээд мөнгөөрөө тав хотолч аваад хана руу шидэнгүүт хан ингээд хана дээр хагараад нурангуут гэхэл ингээд гоё болд юм байна л да. Яг бид нар ч ингээд залгиад байгаа шүү дээ. Шүтэ. Төгдөөч гэдэг юм хаталдаг шүү дээ, тийм. Яасан та уулах газар олдтук шүү дээ, тийм. Гэртээ юм удаа дайлтай байх, ажил дээр юм удаа дайлтай байх, гудамжинд удаа дайлтай байх, тийм ээ. Тэгээ нэг ингээд юм хаалгалаад ингээд тэгээд байх, сүрг нэр гэн хаалгалаад байдаг. Тэрийг бас толлох хэвээр байл. Тэр сүрг нэгэд зангир тайх хэвээр байл. Яаж тайлах вэ гэдэг нь би нэг тийм мушгил цааш гээд байна л да. Ингээд уурсан бүхэмдсэн байгаа бол хэний ч битгий хохроо. Ганцхан дүрм байгаа. Өөрөө өөрөө л очих нь бол. За нэг би мушгил заая. Одоо нэг стресс мушгилт юм даа ингээд маш хүчтэй ингээд мушгил гоо. Тэ энэ нөгөө нэг сөрөг нүүч чинь баг шин ингээд энийгээр ингээд гаргаад уусч байгаа байхгүй. Нэг хүнд ингээд нэг жоохон гомдоод уурлаад яваад бол нэг алгацчих гоё болчихдог учраас тийм ээ. Тэнгүү бүх юм зүгээр алгац тэтгээр бүх юм дуусчих байгаа байхгүй. Уулын зөндөө юм тэгээдсэн мэт л нэг алгацчин гот нэг тэр юм гарчдаг. Яг тэрэн шиг тэр сөрөг энергийг өөр хэний ч хохроохгүйгээр өөр өөрөө өчнө олзрох хэвээр. Тэр хитрхи сөрөг энерги баригдаад байх юм бол жимэнд яв. Илүү биеметр. Тратгүй. Яг биеийн хүчний ажил хийдэг байсан үед илүү нүг стресс юм байдаг тэргээ гаргачдаг байсан. Одоо нэг биеийн хүчний хөдөлгөө одоо мод харахтаа ч юм чам ингээд юм уу тэрийг соллоод ингээд дуусчихдаг. Тэгвэл дуусчих гарах шиг улам дэврэгэж биш шүү дээ. А одоо дэндүү нэг тархины ажил дана хөдөлгөөн юу багтаа болсон. Дандаа тархины ажил хийж байгаа болохоор хүмүүс ингээд юм хаглаад байдаг тэгээд байдаг болсон. Тийм болохоор энийг гаргаж ээ, онгойлгож ээ, сололж ээ. Одоо зарим байгууллага байгуулган гэдэг гэсэн. Үд мүүдэндээ ингээд би гадаад бас гарч ирсэн ингээд дарах ч юм уу менежментийн зургийг ингээс хайхан ингээд нэг өрөөмөрөө нэг тавьчихсан байдаг. Хажууд нэг зүүм үү юм уу ч бас мал мал тавьчихдаг. Тэгээ нэг жоох менежментийн дарга нарахта буурдан гоо тэн дээр нэг цохотом гоо нэг нүүрэн дээр юм ингээд ингээддаг. Тэгээ тэр бүгд яг хаа хэн болсон асааж жоох тэрхүү байна шүү дээ. Амьдралаа харьцан дээр чинь ажил дээр чинь заавал юм гардаг шүү дээ. Тэгээ тэгчингүү тэр нэг тийм юу гаргадаг тийм болсон. Бүр том байгууллага бол ягаад ер нь ягаад заавал арих дараа сууж тийм ээ ман сууж тэр зүйлсээ гаргах хэрэгтэй юм тийм. Магадгүй нэг өрөө байж болно шүү. Чи сүргэн нэрхтээ болсон бол тэр өрөөнд орчихъя. Тэ мэ? Тэнтер юм гаргачих. Наашаа битгээ цацаатай. Тэр өрөөнд нь яадаг юм тийм. Чимээг орчны бүрдүүд юм бол зохгүй зохдаг. Яадаг тэр өрөөнд бүрдүүлсэн ч яадаг юм. Ингээс тэр төргийг ингээс солилдог барах хэрэгтэй. А тэгэхгүй бол энэ сөрөгч нь хадгалсаар багад энэ дээр хараалдаа тэгэд юм нэг сөрөг энерги цацаад тэгээ болохгүй гэж ингээд дамгаалаад ингээд яваад гарчсаа санагдах байхгүй. Тийм болохоо өөрөө овч нь болж байгаа мушиж байгаагаараа одоо яад ямар нэг хүн болгон тогсон арга өөрт нь арга байж болох байх тийм. Эсвэл бүгдийн сайхан бичиж байгаа шатаачд гэм үү яад гэн тийм ямар нэг аргаар тийм. Тэгэд үргэлжлүүлээд би бас өс сонзгийн талаар бүр асуумар санагдаад байна л да. Одоо сүүлийн үед нэг солонгос кино цаашаа гэдэг л болсон байна л да. Тэгэд нэг тийм нэг юм өс санаа л яваад идэх хүмүүс өйдөө штэ бүр ингээд өөртөө ч төвөгтэй тэгээд бусад нөө мэдчихэх хүмүүс ч гэсэн аюу төвөгтэй. Тэр хамгийн муухай сэтгэл болвол бусдад үс санах, бусдыг хорлё гэсэн сэтгэл агуулах. Сэтгэлдээ хүний хорлё гэсэн сэтгэл агуулж байгаа бол хамгийн муухай сэтгэл, хамгийн муу чанар. Нэг хоёр юм ярьж игээл да. Нэг нь болохоор Шантитэ Багент ингээл алдартай гэнтэн байсан. Тэр гэнтэн бол ингэж хэлжсэн.
хэн нэгэн хүн чамааг энэ төрөлтөнд зовоож байвал, зовоосон бол, тэрнээс болж зовлон чи үлссэн, үлссээд зовоож гайдсан байгаа бол, тийм ээ. Урд төрөлтөө чи өөрөө тэр хүнийг зовоож ясна х. Үлийн үрийн хуулаар тий. Урд төрөлтөнд чи тэрнийг зовоож ясна х. Тэгээд тэрнийхээ өрийг төлж байгаа байх гэж бодоод өгсөн шиг өгөө төлсөн шиг төлчихөө гэж. Тий. Ягаад төлд дуусч байгаа учраас. Урд төрөлтөнд биний зовоож ясан болохоор тэр үлийн үрийн хуул дандаа тийм байдаг. Яг эсрэгээр юм байдаг. Яг эсрэгээр юм байдаг. Урт наслыг бол амтны аймаг авардаг ч юм уу, амтны аймаг наслаад ч юм уу гэх юм бол бог наслдагч байдаг юм уу, тийм ээ. Настай хүмүүс өргөх юм бол одоо нас нь одоо юу нэмэгдэгч байдаг юм уу, хулаа хийх юм бол ядуурдаг ч гэдэг юм уу. Дандаа яг дандаа эсрэгээр юм байдаг. Өөрөө заавал өөрөө даавал давж туулж гардаг байхгүй юу, тийм ээ. Бас нэг зүйл нь юу байна вэ гэхээр ерөөсөн хүнд хэрэгтэй зүйлсийг л оршихо өөрөө өгч яд юм байна. Чамд болох ёстой зүйлсэл чамд тохиолдож яд юм байна. Чамд болох эсгүй зүйлс хэзээ ч тохиолддоггүй юм байна. Бид нар хэрэв ухамсарлаг сэргийг байж чадах юм бол чамд тохиолдож байгаа тэр зовлон зүтгүүр дээрээс илүү би өөрөө хөгжих, дэвших, тийм ээ, өөрөө сэрэх, илүү таних одоо тийм боломжтой дүүсдэг юм байна. Тийм болохоор тохиолдож байгаа зүйлсийг хэцрэхийн эсгүүцэх тосом бол зовлон улам илүү чангалтдаг юм байна. Улам илүү чанга болгож үсэн гэдэг юм. Тэгэхээр амьдралаа тохиолж байгаа тэр шалгуур байна шүү дээ. Магадгүй хэнийг хүн чамаа зовоосон ч юм уу, тийм ээ, тийм байгаа бол би өстрийг хэлдэг нэг ганцхан шулуун номыг би хүмүүст их хэлдэг. Нэг би дахин энэ хэлийг бодож чамаас уншвал ийм ганцхан шулуун ном ба. Зовоосон нь тэрний буруу юм гэхэд зовсон нь чиний зөв юм уу? Зовхон харин чи болчих юм бол зовоож чамааг чадах болов уу тэр гэж. Тэгэхээр за би зөвшөөрч чана. Тэр хүний буруу байсан чиний зөв байсан. Яалтгүй тэр хүнээс бол чи зовчихч. Би зөвшөөрч байгаа байхгүй. Тэгээ. Одоо ингэ юм бол одоо чи та ингэ толгоон барь та. Ингэ барь та. Толгоон ингэ барь та. Ингэ барь та. Ингэ барь та. Толгоо чи баригдаж байна уу? Аа. Баригдаж байна тий. Энэ хиний толгоо юм бэ? Миний толгоо. Чиний толгоо. Тэгээ чиний толгоо чи өөрөө мэдэх хэрэгтэй байсан толгоо тийм ээ. Чиний толгоо шээс. Тэгээ энэ толгоо хэн мэдээд байгаа? Тий. Тэр хүн мэдээд байна шүү дээ тийм ээ. Тэгээ тэр хүн мэдээд бид нар ингэж байгаа. Би гомдлыг бүр гайхах дараа ингэ. Чи энэ гомдол юм шиг уу? Цул алт юм уу хаашаа? Би уучлахгүй. Уучлахгүй. Энийг үнэ тэр хүнийг хохироож яаж бодоод байгаа байхгүй юу? Хохироож бодоод. Үгүй байхгүй. Цаад хүн чинь бод дог нойрондоо дуушаад унтж байгаа. Гэтэл чи чинь тэр нойрог хонж байгаа байхгүй юу? Тэг яг хэн хожоод хэн хохироод байгаа юм бэ? Тийм ээ. Чи өөрөө зоож байгаа. Харин зовхон харин чи болчих юм бол зовхон харин чи болчих юм бол зовоод чамаа чадах болоо тэр. Чи зовхон болчих юм бол зоож чамаа чадах болоо. Болч мөө хог тийм ээ. Тэвүүл ихчих байсан гэдэг нэг ингээд нэг тим амсах гад ингээд ингээд бас шаарлаг байхгүй. Ягаад бол эрэлгэд энэ ертөнцийг мэхлэвч, эрэлгий чи мэхэлж чадахгүй. Эцэс чи орилвч, тийм ээ, тамиг чи алах чи дөнгөхгүй. Үүлийгөр хуурмаггүй байхгүй. Үүлийг чи үнэн хэлсэн бол худлаа, тийм ээ, үнэн хэлсэн бол үр дүн гарах нь үнэн байдаг. Энэ бол зарчим байхгүй. Тэр худлаа байсан бол үнэхээр худал хуурм байсан байгаа бол тэр хүнийг, тийм ээ, үүлийн өрн хэзээ нэгэн цаавал эдлэнэ. Эдлэхгүй ингээд завшаадаад юм уу? Тийм өнгөрөх тийм боломж байхгүй. Тийм бохоо тэрний өмнөөс нь чи ингээд шийтгэх гэдэг юм ингээд их шаарлах огтоосон байхгүй. Тэгэхээр аль хот сэтгэл зэнийг тэр хүндлэн гэх тийм одоо гомдсон ч юм уу тэр зүйл тэрийг санагдуулсан ч юм тийм зүйлс тэрэ илүү төвлөрөхгүй тэрнийг илүү анзаараад тийм ээ зөвшөөрөөд надад тохиолдох хэвээр зүйлс тохиолж байгаа юм байна тийм ээ би энэ дээр өөрөө сэргэж одоо тийм ээ ингэж одоо хөгжих хэвээр юм байна үйл өөр юм байсан юм байна тэр өөрөө төлж байгаа юм шиг төлсөн шиг төлсөн юм байна гээд эргэ дээр нь дандаа төвлөрөөд ингэж харагтай байх юм. За хоёла яриага төр завсарлаад дараагийн хэсэгт ирэв үү. За тэгээ. Дууган бич авшингууд энд нь тавиад байт юм байна лээ. Тэрмүүд өсөнд дулаал яваад байт юм гэсэн тийм хамтлаг байгаад ашиг байхаа. Уул нь бол тийм биш л дээ. Би дурлж ийсэн. Дурлахгүй яах юм дээ. Ахгүй чам гэдэм чинь дурлаа шүү дээ. Хамгийн хайртай хүмүүсэн бүгд бол хорвоо төрчихт нь бүүүлж шүү дээ. Ни хадимин аргатан ганганх төмөн шууд та мохорми Алганыхээ ток шоуны ивент этгээч тоглог шоп дэлгүүр хамгийн хямд бөгөөд чанартай тансаг гэрахын бүтээгдэхүүнийг та Home Plaza улсын их дэлгүүр дэх манай салбраас сонгоорой. Тоглог шоп дэлгүүр. Хөдөлгчийн хувцсыг We Brand Nirgo Fashion. Алганыгээ ток шоутай хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Манай нэвтрүүлэг үргэлжлэн хурж байна. За тэгэхээр энэ өдөрш бидний студидтэй өрсөн зочин ярилцаж байгаа зочин маань Эрдэнцөө хэдийн хамтлам баасан сүрэн. Тэгэхээр энэ хэсэгт бол би гэр бүлийн талаар илүү
ярих сонирхолтой байдаг хувь хүний талаар. Тэгэхээр таны хувьд бол 1991 оноос эхлээд одоо бараг 28 жил энэ шашин ном сүм хийдтэй холбогдсон юм хүн юм байлээ гэдэг. Анх та ер нь яагаад энэ сонголтыг хийсэн бэ? Миний зорилго байсан. Миний өөрийн чин сэтгэлийн лам болё гэсэн тийм хүсэл байсан. Тэгээ тэр үед бол би 5 дугаар ангид сурч байсан. Тэгээд манай ангийн хүүхэд лам болсон. Тэгээд би болохоор хийд дээр очингууд нэг би бол өөрийнхөө жоон зүрхэн сонссон юм болов гэж боддгийг. Хийд дээр очингууд миний байх ёстой газар юм шиг, таньдаг газар юм шиг, урд нь байсан юм шиг, мэддэг юм шиг тийм ээ. Намаа нэг тийм татгаад байгаа. Нэх ингээд гайхаал ингээд хараад ингээд гэдэг байсан санаж байна. Тэгээд би аавдаа хэлсэн чинь аа манах баярлсан. Манай өвөө лам байсан болохоор тийм ээ. Нэг удам залгах бас лам бас бурхан шүтэн байсан болохоор ингээд намаа дэмжсэн. Тэгээд би өөрөө шийдэл тэгээд цагаан сарын дараахан би лам болж хавлц сууж ирсэн. Таны аав яж юу нэмэр хүмүүс байдаг вэ? Тийм манай аав бол маш их мартсан үзэлтэй. Тэр 90-ийн оны үеч чинь тийм ээ. Маш их ном уншдаг, маш их наргаанч, маш их ном уншдаг, шатар тоглодог, шатрын бас маш мундаг тоглодог, тоглоом их тоглодог. Тийм дархан тийм хүн байсан. Сүүлдээ бол манай аав шир мань 16 настай суусан юм байна лээ. 16-17 настай суусан юм байна лээ. Тэгээд би бодгоо тэнд ирч суугаад аав шир мань их чаргалтай байсан байх таа гэж боддог. Тэгээд би аалия баг хөлтэлтэй, баг хөлтэлтэй. Тэгээд ээж мань бол ерөөхдөө худалдагч хийдэг тийм хүн байсан. Тийм үлсэн сүүлдээ аав шир мань агент ээж, би ер нь агентийн хөлт байж өссөн. Одоо тэр бич нэг юу байлаа шүү дээ. Агт өгч одоо хамгийн дээр үеийн тий одоо яг юуны үед бол хэцүү үед л би агт өгч байсан одоо дээр үеийн үний үндсэн тийм ээ одоо 22-ийн будаа 22 шиг тийм үе шар будаа 80 мөнгө шиг тийм одоо ингээд сонсоход бас тийм гой гой тийм дээрийн юмс нь юм илвэг юу маань их жоох юм уу тэр үед хоор байсан болоо тэр юм уу тэр үеийн дурсамжууд маш их тийм гой тийм ээ тэр үеийн одоо юунууд маш тийм алим жимсмс бүх юм их гоё тийм амттай байсан чинь санагддаг. Тэр хүүхэд байх. Миний хүүхэд бас л ер нь тэгэл агент тийм ээ. Эхлээд аптект сууна аав ээж маас ажиллаж байсан. Тэгээд дараа нь агента дэлгүүрийн яваа лангон дээр би сууж байсан гэж юм хэвэлж ингэж одоо юу гэнэ хэлж ингэж өднө гэдэг тийм байсан. Тэгээд хажуугаар намаа ч ажиллаад ингээл намаа яваа хийгээл ингээл явдаг байсан. Тэгээд аав ээж маа эрт бурхан болсон. 95-96 он бурхан болсон. Та 1991 оны үед бол Монголд буддын шашин бүр хаалттай байж гад яг эргэн сэргэжсэн сүм хийдүүдийг дахин яг сэргийн цоцолж исэн тим үе тэгээ төвдөөс бол миний мэдхийн мага жадорын 40 ирээд ч гэдэг юм уу нэг ганцны хүмүүс ирээл энэ буддын тим бакулаар юм бүч ирээд нэг цөөхөн хідэг хүмүүс яг ингээд орон даяар явж исэн нэг тим үйлдэл тэгээ тэр үед одоо хүмүүсийн хүлээж авах өнцөг бол бас сонирн болцсон байсан штэ одоо юу хийм бтэ нөгөө бүгдээрээ нэг тийм шашингуу үзлэр олон жил социализмын тийм үзлэр амьдарсан байсан хүмүүс яг тэр үед одоо бусад найз нөхдөч гэдэг юм уу бусад хүмүүсийн хүлээж авах хандлага юу нэмар байсан бэ? Би бол нэг эсрэг нь харж ясан. Маш олон хүмүүс бол баярлж ясан. Дахиж суралд нам дандаа нуугдаж ингээд сүсгэлж альбаж ингэж хэлсэн зүйлс нь ил гарангууд нэг эргчлөө гэх юм бай. Гараа хамсан дандаа ингэдэг байсан болвол тийм үү. Ил ингэж гаргаж залбирдаг юм болох наа гэх тэр настай миний өргөн тойронд байсан хүмүүс бол маш их баярлж ингэж хүлээж авч байсан. Гэдгийг бол би санаж байна. Би бол өөрөө хүүхэд байсан болохоор тийм ээ. Манай ангийн хүүхдүүд лам болно гэхээр бас тийм гайхаж сонирхож ингэж гайхаж ингэж хүлээж авсан. Манай ангийн нэг гэрэл тод гэдэг нэг лам бүхд лам болоод тийм бидний араас нь таашлан болж байсан. Тэгээ би нэг зүйлийг маш сайн санд ингээд сургууль байхтаа бол нэг хичээлд ингээд суугаад ингээд байхтаа бас жоохон хараал маргал хэлээд ингэдэг байсан. Тэр хүүхдүүч ингээд тахлаг уусаач юмас. Тэгээ лам болсныхаа дараагаар би ингээд яг тийм орчинд орчих болохоос хараал ясаа хэлэхгүй болчих واخхой. Тэгэнгүүт би буцаад ингээд ангийнхаа танд ингээд дуулаад ингэсэн чинь хүүхдүүдийн хэлж байгаа хараал маргал сонсонгууд маш тийм муухай сонсогдож байсан надад тий. Та өөрийгөө олсон хүн мөн үү? Гэхдээ олохыг хичээж ил явна тийм ээ. Олохыг хичээж ил явна энэ дотор одоо их л олох юм байх юм. Ухах тусмал зөндөө алдаа дутагдлууд маш олон хог новшинтер байдгийг болон бид нараа би ингээд бодож байгаа 13 жилийн өмнө би өөрийн ажиллахад өөрийнхөө бодлыг ингээд ажиглахад бүр амар юм бодож байсан. Тэр ингээд муухай юм зүйлс байсныг би санадаг. Тэгээл ингээд тэрний хойш ингээд тодорхой хэмжээний өөрчлөлтүүд яваад байгаа мөртлөө одоо ингээд ухаан го дахиад ингээд нарийн төвшин ингээд зөндөө олон тийм бодлоо зөндөө олон зүйлсүүд ингээд байгаад байгаа байхгүй юу? Энэ зүг сан, энэ зүг сан, энэ зүг сан. За баян сандараа байна шүү. Аль хэсэг баярлаа. Баян сандараа байна. Ер нь
эрдэмтэд болох хэстмал хүн бол дараа байх хэстэй байна л да. Улам ингээд өөрийгөө илэрхийлэхгүй юу ингээд лексараа гэж ингээд улам ямар гараад ч юм ингээд тийм байхгүйгээр улам л ингээд намуухан тийм тайван болох хэстэй байхгүй тий. Тийм устал юм байна л да ер нь. Гэтэл би одоо ингээд лексараа гэж ч юм ингээд найжгаа гэдэг чинь бас нэг тодорхой хэмжээнд өөрийгөө олоог байх гэсэн үг л да. Нэг нэг нарийн төвшөндөө ингээд орох юм бол тий би хичээжлээ. Шатхараараа би боддгийн өөрийнхөө нэгэн тийм замыг сонгосон бол хүмүүс нэг хүрэх ёстой цаг байдаг бол тэрэнд нь хүртэл явах юмсан гэсэн тийм бол хүсэл бол дотор нь байдаг болохоор тэгээд миний дотор ганц одоо зориг гэх юм уу одоо яг зүйл маань бол тэгээд хүрэх оргил байд цаг байдаг бол тэрэнд бол чадхаараа авирах юмсан мацгас л гэж боддог шүү дээ тийм. Буддын шашин, бурхны шашныг бол дэлхийн нийтээрээ бараг 2000 гаруй жил судалж ин л та тэгсэн хэрнээ яг нөгөө төгс гэгэрэл гэдэг ямиг олсон хүн бол бас тиймч олон биш ч гэдэм үү ер нь бол бид нар тэрийг одоо нөгөө шууд харахаараа дүгнэж болохгүй юм л да хиний гэгэр л хиний оюун санаа ямар төвшөнд байна гэдгийг бас шууд ингээд дүгнээд цэгэнчиж болохгүй. Энд дээр бол би нэг ийм бодолтой байдаг юм. За гэгэрэл гэдэг юм маш тийм хөрхийн харахгүй хол зүйл гэдэг юм. Ингээд нэг төсөөлөх тосон бид нар за мань битэн чигээр нь тэгнэ гэж юу ах вэ те. Тэгээд ингэсэн тийм хандлага үүсгэхэд байдаг. Тэгээд энэ тэл би санал нээдэггүй байхгүй юу. Уулам энгийн маш амархан тийм эргэн тойрносоо мэдээс сурах хэрэгтэй юм болов уу гэдэг. Тэгэхээр яг миний хэлэх гэдэг асна юм л те. 100% төгс гэгэрлэж байдаг бол 10% гэгэрэл, 1% гэгэрэлж байна гэж те. Тэгээд нэг хүч гэсэн хамаагүй гэгэрэд юм уу? Нэг хүч гэсэн гэгэрэл. Тэгээд эргэн тойрон дотор чинь бид нар те ямар олон бурхан байдаг, хүн болгоно дотор ямар сайхан бурхан л гэж чанар байдаг гэдгийг бид нар анзаараад тэрнээс сайхан гэдэг юм бол нэг хүч байлтахаа 0.1 хэдэн хүч болтохоо ингээд гэгэрэд тийм ээ ингээд мэдрээд бас нэг энгийн эргэн тойрныхон бурхтдаг эргэн тойрныхон сайн хасан хэсэг олцгож эхэлж байгаа нь тодорхой хэмжээний гэгэрэл мөн шүү гэж хэлэх дуртай. Яг би яагаад энэ асуултыг асуух болсон бэ гэхээр таны нөгөө бичлгүүдийн доорх сэтгэлдлүүдийг би уншсан байхгүй YouTube-д байсан. Тэгээд бурхны номыг ингээд бид нар дандаа биднээс хол хөндөй эсвэл амарл хийх ёстой гэж бодоод идэм ма. Тэгээд баасан сүргийн ламын одоо ингээд энгийн байдлаар тайлбарлаж байгаа шиг одоо байх юм бол бид нар бас бурхны шашинд ойрхон байж болох юм байна штэ. Буддаг тэж болох юм байна штэ гэсэн ийм сэтгэлдлүүд их олон байсан. Тэгэхээр би таны одоо нөгөө цаад үзлийг юу гэж ойлгоод байна вэ гэхээр одоо тэр төвдөд байгаа ч гэдэм үү энд ганданд байгаа тэр хүмүүсийн нэг өөрөөсөө холдуулж бодоод байгаа бурхны номлолыг энгийн монгол жаргаар хүмүүст бас түгэх гээд зориод явдгийн болоо гэж харсан. Тий, яг тэр бол миний зорилго мөн л доо. Хүмүүс өндөрлөгт 7 тэрбум мөнгө төлөх талбар хэлдэг. Бүр ахуй болчихоо байхгүй. Трагаан бүх амьтдыг багтаач. Нохоо шуу бүгд нэг оолчих. Ямар ахус гэдэг. Трагаан бүх оршин нь оолчих. Молдыг, чулуу, уулыг, нарыг, үүлийг бүгд нь оолчих. Тэр юм шиг л. Энэ бол уу жагнасгийн хайр багхгүй. Яагаад н хорвоо ертөнцийнхүүд ингэ зовлон зүтгөө маш их олон байхад бид нэр тэрэндөө бид очиж болдгүй юм бэ те. Яагаад н бурхны номол үзсэргээ туслахгүй байгаа юм бэ? Би ингээ лам хор болсон мөртлөө тийм ээ би өөрөө нийгэмд эргэн тойронд яагаад тусгиж чадахгүй юм бэ? Тэгээ би өөрөөсөө хэлэх хэрэгтэй юм байна гэж ингэж бодсон. Тэгээд тэр бурхны номын сургалт төр нь юу гартдаг юм тийм ээ тэр хүмүүс тэр зовлон чи юунаас үүсдэг юм тэр муу сэтгэлээс үүсээд байгаа юм байна шүү дээ. Муу сэтгэл нь тэр хор муу сэтгэл тийм ээ 10 харан нүгэл буруу үзэл одоо худал хуурмаг тийм ээ ингээл одоо тэр бүгдээс чинь муу сэтгэл мунхаг уур ухамсал тийм ээ шунлат аархал энэ бүгдээс бүх зовлон үүсээд байгаа юм байна гэдгийг л бурхан багш хэлсэн байна. Тэгэхээр тэр төвдөр ойлгохгүй байгаа тэр номыг мэдээж бид тэр үедээ бол маш олон монголчууд бол төвдлийг эзэмшсэн тийм байсан баг. Одоо бол төвдлийг ойлгох юм бас бага болсон. Мэдэхгүй болсон зөвхөн ламрал ингэж яадаг болсон. Тийм болохоор энийг орчин үеийн хүмүүстэй ингэнэ тайлбарлах нь яалтгүй зүй юм ба гэж би ингэж бодсон. Тэгээд би ингээд илүү одоо ингээд илүү ном шат сухасаа илүү хүмүүс яриа хийгээд явах нь миний хувьд л зүй юм байна гэж бодоод тэгээд яриа өөрийнхөө чадах хэрээр ингээд лекцээр хийж байгаа. Тэгээд яг лекцээр дөр ингээд хийгээд өгөн чинь дадал сурдаг юм хэлээ л дээ. Ингээд яг ингээд дундуур нас нэг жахан аялгууч баймаар, маань хөгж өөч моор юм шиг, ганц нэг дууч баймаар юм шиг ингээд. Тэгэхээр яг энэ дэр хүмүүс нэг ингээд нэг яриаг нь бас ингээд дууг нь бич авсан гот энэ тавиад байт юм байна лээ. Тэрнүүд өсөн дуулаад яваад байт юм гэсэн нэг тийм хандлага байгаад ашиг байх. Уул нь бол тийм шил дээ чинь зөндөө агуулаад зөндөө юм яваад байгаа байхгүй тийм. Суу болон том шаарга барьлын уулгаар ингээд явдаг. Тэгээд миний үзэл бодол тийм байгаа. Үнэхээр бурхны ном сургаал бол дотролдоо гайхамшигтай бидний зам бүрийг зааж гисэн тийм сургаал байдаг. Тэрний бид нар ойлгох таних юм бол энэ чинь агуу зүйл байна гэж юм бид байдгаа гэдэг хүмүүст бол ингээд хэлэх ойлгох мэдэх хэрэгтэй гэж би үзэж байгаа. Олон шашны урсгалыг та яаж хүлээж авдаг вэ? Би хүндэлдэг. Бүх шашныг хүндэлдэг мэдээж байх ёстой зүйл тийм ээ. Хүмүүс гон дуртай заавал энэ зөв тэр нь буруу гэх юм уу? Тэр хүний өөрийнх нь үзэл бодол шүү дээ. Тийм болохоор би өөрөө Библийг уншиж байсан, Коран уншиж байсан, маш олон бясалгын
олон багш нарын номуудыг бас сарж байсан. Тэр бүгдийг бол сэтгэл санаатар бол бүдэрийн хөндлөлтөг. Хүний шишин шүтлэг гэдэг бол хамгийн нандин эрхэм зүйл байдаг. Тэр лүү дайрн довтлон гэдэг бол буруу гэж боддог. Би бол шишин шүтлгүүд хоорондоо ингээд тэмцэлдээ дайнд ачм тэрнээс болж үүсээд ингээд байгаа тав үнэхээр санал нийлдэггүй. Ер нь бол шашин шүтдгээс илүү шүтдэггүй хүмүүсийг аюултай гэж тооцдог. Юм билээ шүү дээ. Олон улсад бас тийм хандлага бас байгаа. Ягаад гэвэл одоо юм байхгүй. Ямар нэгэн байдлаар хүн аль шашин бол үл өөрийг ярьдаг байхгүй юу? Аль шиг үл ярьдаг. Ер нь зөв. Ер нь үнэнд хүрэх гэсэн нэг цэгэл байгаа л да бүх шашин. Тэр солигно л тийм. Шашин шүтдэг хүн бол ямар нэгэн зүйл итгэдэг хүн бол арай нэг тийм ээ. Буян нүглийг алгадаг, зөв бурууга мэддэг тийм нэг барьцтай тийм байдаг. Итгэдэггүй хүн бол яаж мэд хөлөрч ингэж болно гэж мэдвэл бол зарим байгуулга хүртэл тийм ээ. Тэгэл өмсөлттэй үе үү гэдэг асууж ингэж авдаг тийм хөртл байгаад би зөндөө олоо харж ирсэн бас. Ямар ч барьцгүй ямар нэгэн тийм ягд үл өөргөж итгэдэггүй хүн бол юу ч ихэд бэлэн шүү дээ тийм ээ. Тийм болохоос юмс болгоомжтой тийм хандлага байдаг. Гэхдээ юм бол шашингуу үзэлтэн дахиад бас шашин мөн шүү дээ бас гуул мөн уусна гэдэг нэг утгаараа бол тийм. Нөгөө талаар тийм ээ. За түрүүн та одоо нөгөө дуулаад маань хөгж өгөө тэгээд дундуур нь лекцгээ ярьдаг. Дууны талаар бол танаас асуухгүй өнгөрч болохгүй л дээ. Бүр тэр дундаа би бараг сүүлдлийн үед дурлж байгаа шин дууны чи урын сангаас бас сонирхол. Дууны утга агуулга болоод үгэнд их ашиглагдлаа гэдэг. Нэг гоё утга агуулгатай. Тэгээд нэг үгтэй тийм дуунд л би нэг жоохон тийм дуртай хүмүүст ингээд энэ дууд болж байгаа. Яагаад өглөө болон хүмүүс нэг өглөө нэг 3-5 дууд болж өдрийг эхлүүлж байгаа гэж уриалдаг. Хүмүүс өглөө дандаа босоод нэг түүжрэл дандаа л утаамаа тий дандаа болохгүй бүтгэл анхаарах юм бол тэгээд өдөржингөө нэг тийм болоод тэгээд чийл ингээд зовсон чийл нэг тийм сөрөг нэргээд авсан хангалттай ажгалтай биш тийм болдог болохоор өглөө ажгалтай эхлүүлж байгаа гэж уриалдаг. Тэгээд нэг юм дуугаа жахлангийн нэг дуу байдаг. Цэл цалангас нэртэй дуу. Гурилхэд минь давхаад ирдэг агт сайхан хөлгүүд минь. Гунихад минь аргадан ганганах түмэн шувуутай нуур минь. Дуулахад минь нулимс урсаад тогтдоггүй нутаг минь. Дурсахад минь элэг эмтлэн санагдах аав яж минь те. Авины айлгах та. Гурилхад минь давхаад ирдэг агт сайхан хөлгүүд минь гунихад минь аргатан ганганах төмөн шуудтай муур минь дуулхад минь нүдмэс урсаад тогтдоггүй нутаг минь дурсхад минь элегэмтэлэн саннагдах аав ээж минь. Хүмүүн зяаны алтанхан хэлхээтэй амьдрал минь. Хүрэн зүрхнээс шатж дүрлцэн цэл залуухан нас мэндээ. Айхо хүрэн зүрхнээс шатж дүрлцэн цэл залуухан нас мэндээ. Баярлалаа. Аа юм дуу. Ари тоолоо гэж яг хоолоо яг юм хөө нууцлаа. Гоё дуулж байна аа баярлалаа. Одоо нөгөө дуу гэдэг зүйл чинь бас өөрөө ер нь энэ аялгау хөгжим шүлэг гэдэг юм уу тий. Урлаг өөрөө шашинтай ер нь ямар ч нэг утгаараа сэжмээрээ нэг тийм холбоотой байдаг юм шиг санагдаад идгий. Тэг би ихлээр нэг би өөрөө унзад байсан байхгүй лам баг унзад болж байсан. Унзад чи голоош уншдаг юм гайхамшигтай. Тэгээд бүдүү хоолгаар ингээл уншаал ингээд тий. Тэгээд нэг тийм болохоор нэг ус жоохон аливаа нэг тийм жоохон ойрхон юм шиг юм бол та. Тэгээд нэг номч нь маш гоё аялгуутай, маш гоё дотроо тийм сайхан аялгуутай гэдэг ингээд яг л дууны тийм аялгуу явж байгаа. Тэгээд сүүлд нь би маань хөвчөрдөг болоод маань олон аялгууд би сонирхож цуглуулсан байхгүй. Нэлээд олон маань 30 гаруй маань цуглуулж байсан.
Тэгээд тэр маний аялгаан болохоор нэг дундуур нөгөө монгол хэлээр нэг сургаал нэваа. Тэгээд аялгаан ингэж яваад маань яваад ингээд аялгаан дунд ингээд монгол сургаалууд нь ингээд явангуут хүмүүс ингээд маш их гоё нөгөө тэр монголоор ингээд ойлгоод ингэж байгаа тохгүй таалагдсан байхгүй юу? Оо маань баар мэхэн оо маань баар мэхэн. Үсэ хүн чинь бид нар дуулахад дууны үг анзаардаг юм байна. Яг ингээд дуудаад атгалсан чинь хүн хамгийн хайртай хүмүүсээ бүүүлдэг. Тэгээ бүүүл хорвоогд дуу сонсон чинь хорвоог бүүүл гэдэг үгээс бүр маш гоё сонсогдоод ямар гоё вэ те. Хамгийн хайртай хүмүүсээ бүүүлд бол хорвоог төрчихтэн бүүүлж штэ. Энэ дотор тийм ээ бүх хорвоо ертөнцийн энэ дотор тийм ээ хэн байх нь өөр шинтэй хүн байна уу ямар бүр үсээ яддаг хүн байна хамаагүй бүх хүн хорвоотой багтаж байгаа юм чинь тэр бүгдийг бүүүлнэ гэдэг чинь ум маань байдмын хүмүүс яг адилхан утга байна штэ гэдээ ятран бодоо. Тэгээ бүүүл хорвоог ингээд ганц юм ингээд дуулаад тэгээд нэг орчлон хайрлараас таарсан орчлон хараа дараас дараад ингээд нэг тийм гой утгатай тийм дуудтайгаас лектор яндар ингээд ингээд тэгээ маань таримтай дундуур нь ингээд ингээд дуулаад ингэнгүүт хүмүүс маш тийм гоё мэдрэмж яадаг ухаарлыг танд авч байгаа юм шиг санагддаг байхгүй юу тий. Та дурлдгүй. Би дурлж ийсэн. Дурлдгүй яг мэдээж ахгүй чамд юм чинь дурлаа шүү дээ тий. Хайр гэдэг зүйл ийм л юм бэлээ л дээ. Нэг эго бигийн хувьд бол хамгийн гол үхэл юм шиг байгаа. Яг эхэлт гэсэн юм. Чи чухал ш өөр хин нэгэн хүн тэрэл одоо хамгийн чухал болчих тэрний төлөө юугаа ч өхөөс уцахгүй бол тий. Нэг төрлийн шонл байгаа даа шүү дээ тий. Хэрвээ буруу болох юм бол шон болно шүү. Буруу болоод өмчлсөн сэтгэл үүсээ тийм ээ. Тэгээд ингээд өөрийн гэсэн тийм отоогоолохтой ч юм уу одоо нэг авах гэсэн тийм юм өмч өргөшөх ч юм уу тэр юм хэмэхтэй болох юм бол бас яг хэн буруу болно л доо. А тэрнээс зүгээр л ингээд асгарч байгаа. Зүгээр л ингээд байгаа. Тэр үүр ингээд хөглөж байгаа. Ер нь дурлал гэдэг зүйлс яг нарийн ингээд ажиллаад үзэхээр зөвхөн тэр нэг акшн байдаг. Яг ганцхан акшн тэр хүний нэг ийм нэг хөдөлгөөн нэг ийм нэг харц нэг ийм нэг дуу нэг ийм нэг гарам ч юм уу нэг энэ тэрнгүү тэр бүтэл ингээд нэх гой харагдаад ч юм уу нэх ингээд санагдаад ч юм уу аа тэгэл ингээд үсцэн тийм байдгийг яг тийм момент байт юм байл. Тэгээд бодонгууд яг тэр нь харагддаг ингээд тэр их нүд чинь ингээд өсөөлж ингээд ягаал тэгэл сэтгэл тоцыг үсч байгаа шүү дээ. Тэгэл тэр нь ингээд үсчдэг тийм юм байлээ их санаг юм байл. За тэгээд нөгөө хитрхийн хувийн амьдрал руу бас орох хүсэл алга баярлалаа ямар ч байсан асуултанд маань хариулсанд. Тэгээд хоёлаа нэвтрүүлгийн сүүлийн хэсгээр иргэд уулзъя. Түр яриага засварлая. За баярлалаа. Алганыхээ ток шоуны ивент этгээч тоглох шоп дэлгүүр хамгийн хямд бөгөөд чанартай тансаг гэрахын бүтээгдэхүүнийг та Home Plaza улсын их дэлгүүр дэх манай салбраас сонгоорой. Тоглох шоп дэлгүүр. Хөдөлгчийн хувцсыг би брэнд Нэргүй Фэшн. Алганыхээ ток шоутай хамтгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэ үдэш миний нэвтрүүлгийнхаа хамт урсан зочин бол Эрдэнцүүх хэдний хамлам Баасан Сүрэн. За тэгэхээр бидний ярианаас үзэгч та бүхэн бас өөртөө хөвшүүлж болох зүйлийг хөвшүүлээрэ гэдгийг бас нэвтрүүлгээрээ дамжуулан уриалахыг хүсч байна. Таны дахин давтаг төшгөө байдал бусдаас ялгарх онцлог юу вэ? Гэвэл хүн болгон давтаг төшгөө байх л да. Тэгээ. Би зүгээр яагаад би өөрийгөө нэг тийм эмэ гэж илэрхийлэхэд бол хэцүү юм. Магадгүй хүмүүс өөрсдөө дүгнэх байх л та. Одоо сүүлийн үеийн мэдрэмж болохоор би ингээд өөрийгөө ингээд нэг мартаад байгаа гэх юм ааш юм нэг тийм ийм хүн байдаг үлээгүй үлээ тийм ээ. Тэгээд тийм сан мэдрэмж санаа төрөгдөд болчиход байгаа. Одоо яг ямар гэх юм яг хэлмэдэхгүй байна. Та хавар намар болгон одоо лекц гэдэг шүү дээ. Тэгээд таны лекцүүд бас төрөл бүрийн сэдвтэ байдаг л та. Бас манай нэвтрүүлэгт орж байгаа энэ цаг мөчид бас хэдхэн хоногийн дараа таны ээлжит лекц болох гэж сонссон. Лекцийнхаа талаар та мэдээлэл өгөхгүй юу? Цоныхын сарын шинэ 15 буюу Бурхан Багшийн гэгэрсэн энэ дүүц өдөр 5 сар 18-нд бол Юу Паласын концерт их тэнгүнд зүрхээтэн даалья гэсэн нэртэй лекц хэм болох гэж байгаа. Тэгээ энэ лекц бол яг ихлээр над дээр 2-2-оор ингээд хосоор ингээд хүмүүс лекц хийх юм аа, ингээд суврал лекц хийх юм аа гэдэг нэг хэн залуучууд тэгээ оролцооч гэж над дээр хэлсэн. Тэгээд тантай хамт нөхөн орох юм аа гэсэн. Тэр хүний мас яг болцоо нас болсон го амжихгүй болчлоо. Тэгээ та гансараа ээжчихүү гэдэг хэрэг. За тэгээд ингээд хэлсэн. За энэ бол яг Бурхан Багшийн дүүц өдөр таарж байгаа. Яг л Бурхан Багшийн дүүц өдөр бол илүү тийм хүмүүс маань нэг тэгээ гэгээлэг тийм ээ тийм хөө зүйлийг сонсч хүлээж авах та илүү тийм давнгаа
одоо тийм бэлэн байж чадах болов уу гэж ингэж би боддог. Тэгээ хүмүүс чинь бас бүх юм шиг дүүцүүдэр илүү тийм ээ одоо хайлтгүй ч юм уу гэсэн боддог тийм ч утгаараа тэр хүмүүс бас өдрийн тэгээ сонгосон юм шиг байна лээ. Тэгээ тийм тодорхойс легсэндээ үрцээр хийвэрч байна. Нэг өдөрөө ер нь легсний агуулга бол миний эрдэс ус бивнийгаа хайрлах тухай аялгууд жоохон тодорхой хэмжээний найн унших тодорхой хэмжээний бас нэг тийм аялгуудтай бүхэн хэмжээний бясалгалууд хийх ийм хүмүүс их агуулгатай тэндээс болно. Анхны тийм том хэмжээний лекц юм байл лээ шүү дээ. Ер нь бол тийм. Яг би бол ер нь гэхэд яг өөрөө гэх юм ба ганц дангаараа ингэ зөвхөн байгуулж байгаа гэх үү те. Тийм хүмүүс анхны лекц л те. Тэгэхээр удаа энэ тэнд лекцрауд би энэ хүмүүс ингэ урангуут нь тэнд очиод яг би гिचээдгийг чадах хэмжээгээр бас магадгүй тийм ээ. Нэг жижигэн сэтгэлэгч байсан бай. Болж үлээ тийм их хүү газар илүү очихамсаг боддог байхгүй. Тэр болгон хүмүүс ягаад харгуу тийм ээ. Заавал нэг том юм ч юм уу, заавал том байгууллага дээр очих ч юм уу. Чихэн ядарсан юм одоо жижиг төрийн ундаа явдггүй ч юм уу тийм биш эсрэгээр нь тийм их ундаар нь илүү очихсан гэж боддог байхгүй тийм болохоор амс ачаалтаа олчдаг жоохон ингэ явдаг тийм 11 сард 6 сард 5 сард гэхэл ингээл бурхан багшийн 40 өдрүүд их болоод идэв штэ тэгээ тэрийг одоо нөгөө хөвгөлтөө залуучууд бас үгүй энэ бурхан багш одоо хизээ төрөөд одоо энэ 40 өдөр гэж юу яриад байгаа юм бэ гэл тий одоо энэ болохоор юм чиртэ байгаа юм бурхан багшийн амьдралыг ингээд үсэнгүүт 8 том үйл явдал болсон байдаг Нэгэсэн да хин гибрид ингээд орсон тийм э хэс мэндэлсэн за тэгээд нэг гэрээс гарсан хаан болсны дараа юм орхоод гэрээс гараад ингээд явсан тэгээд одоо 6 жилийн гатуу жилдээ одоо нэг гэгэрлийн готхыг ингээд олсон тэгээд одоо гэрээс гараад анхлан ном номсон за тэгээд одоо төсвүүдийн одоо номхот олсон за тэгээд их ээжтэй зурулаа тэнгэрийн оронд очиж одоо хайлын ном уушаад бууж ирсэн тийм э тэгээд нирван дөрв үзүүлсэн ингээд 8 тэм гонт гол үйл явдал болсон байдаг. Тэрний 3 нь бол нэг өдөр давхцдаг. Тэр нь бол цоны тэргийн сарын шинэ 15 өдөр бол ихэнх хөвлөд орсон, гэгэрлийн утгыг олсон, нирван дөрв үзүүлсэн нэг өдөр ингээд давхцсан байдаг. Тэгээд цаана бол 5 байна гэсэн. Тэр нь болохоор цагаан сарын шинэ 1-ээс 15-нд бол нөгөө нэг эрд хувилгаа үзүүлсэн дүүлсэн ч гэдэг юм уу. Тэгээд 7 сар таадагдаад 49 нэг чимээгүй байсан бурхан багш маа. Чимээгүй 49 нэг чимээгүй байжгаад зөндөө олон тэнгэр зөндөө олон хүмүүс ном номноос шагаж гуйсан. Тэгээд хамгийн анх 49-ны дараагаар тийм ээ. Цоны одоо адаг сарын шинэ 4-нд тийм ээ анхлан номын хүртээ эргүүлж зовлон үний юм аа зовлонгийн шалтгаан үний юм аа түүнээс гарах даргад 20-ын үний юм аа түүний аргах зам мөрөн үний юм аа гэсэн дөрвөн үнийг сургаалыг хэлсэн. Тэгээ намар болвол их их хаачиг хариулсан их их та хариулаад тэгээ тэнгэр ороос бүр зэрэгт маш холон одоо тэнгэрлэс болоод их их хаачиг ингэ хариулаад байгаа гэж ингэж одоо баяссан гэсэн тийм энэ мэдчлэн тийм өдрүүдийг нь дүүцэн гэдэг. Дүүцэн гэдэг нь маань их цагсуу. Жилд 6 өдөр бол 40 өдөр байх нь вэ шүү дээ. Тийм үү? Тийм дүүцэн гардаг гэсэн үг. Алганыхээ ток шоунд өргөцсөн зочдоос бид бас нэг юм слог ураа үгийг авч үлддгийг. Тэгээд таны үлдээх үг бас надад их сонирн байна. Та үзэгчдэд нийгэмд юу хэлхийг хүсэж байна? Тэрийг бичиж үлдээгээд гар юусгээ зурно. За би нэг юм өгчлээ. Зүрхэн даг зүг байх болно гэж тийм дандаа зүрхээ дагах юм бол зүрх хотлоо ярьдаг юм шүү зүрхээ дандаа дагаж байгаарэ амьдрал дэж гсэн шийдвэр дэж гсэн хандлагад очиж байгаа бол дандаа зүг байх болов уу гэдэг тэгээ зүрхт орчлаа за баярлалаа тэгэд үзэгч та бүхэнд бас өнөөдрийн зочныхоо бичиж үлдээсэн үгийг харуулъя энэ бол мэдээж одоо манай нэвтрүүлгээр дамжуулж нийгэмд манай зочны хэлхийг хүсэж байгаа үг гэж ойлгож байна нэрэл бид нар одоо зовсон шаналсан бүх үе цаг мөчүүдэд зүрхтэйгээ л яхаар голбогддог учраас зүрхээс сонсох нь илүү зөв сонголт байхаа гэж бодож байна. Манай нэвтрүүлэгт өргөцсөн зочид дандаа л ихэвчлэн урлаг соёлын, оюуны, бизнесийн гэдэг нэг тийм амрах шаардлагатай хүмүүс байдаг учраас тохлог шоп дэлгүүрийнхэн маань сайн амарч байгаарэ гэдээ манай зочдод бэлэг өгдгийг. Тэгээд бас тохлог шоп дэлгүүрийн хамт олон танд бэлгэлсэн бэлгийг өгье. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд өнөөдөр бид цаг зав гаргасан сайхан эрэг тэгээлэг одоо цэнгээр үзэгчдийн маань одоо цэнгэлж өгсөн таны цаашдын ажил үйлсэд амжилт хүсье. Тэгэд магадгүй бид бас дахиад уулзах байхаа гэдэг ёроолыг тавьж байна. За баярлалаа. Өтгөлөгтэй сайхан урьж оруулсан хамт олон болоод баярлалаа. Бид бид үзэгчтэй гэсэн баярлалаа. Харж байгаа сайн сайхан бүхнийг хүсэж өрөөё. За баярлалаа. Ингээд өнөөдөр үзэгч та бүхэнд бэлтгэн хүргэсэн алганыхээ ток шоуын хүрээд өндөрлөж байна. Манай нэвтрүүлгийн хамт өргөцсөн зочин маань Эрдэнцүү хэдийн хамтлаа баасан сүрэн байла. Дараагийн дугаараар иргэ уулзлаа. Баярлалаа үзэгчдээ.
Энэ ертөнцийн бүхэл хүмүүс дахин давтагдашгүйгээр бүтээгдсэн. Цаг хугацаа өнгөрч, удирал бүхэн эргэвч хүн бүр өөр өөр. Бусдаасаа амжилтаараа ялгарсан эрхмүүдтэй бид ярилцаж, тэдний бусдаас ялгарсан түүхийг хүрнэх болно. Алааны минхээ арилшгүй, хурууны минхээ хувиршгүй, өндөгний минхээ өөрчлөгдөшгүй. Минийхээ минийх. Энэ бол алганыхээ ток шоу.